За, манай цонх маань хийгдээд дуусчлаа. Тэгээд надад бол маш их таалагдж байна. Манай нөгөө интерьер, байшингийн интерьер бол ерөнхийдөө ийм саарл өнгөтэй. Тэгээд тэрнийхээ дагуу ийм саарл араамтай хийгдсэн. Гэхдээ дотор тал нь цагаан өнгөтэй. Тэгээд бас нөгөө цонхныхоо нөгөө нэг хийцэл, манай байшингийн хийцэл болохоор жоохон өвөрмөц болохоор ийм гараацтай цонх маань хийгдэх болсон. Тэнгүүт энд болохоор ийм уян олбоос гэдэг ийм зориултын ийм бас юм байдаг юм байна. Тэгээ шилээ болохоор 3 давхар хийсэн. 3 давхар хийлгэнэ гэдэг чинь одоо дулаан алдагдал маш багатай байна гэсэн үг. Тэгээ New Window компаниас манайхын материалаа бүгдийг авч хийж байгаа. Тэгээ New Window компанид маань бүх цонхны материал, тоноглол бүхий л юм тэд зарладаг. Мэдэх нь мэдж байгаа байх. Гэхдээ мэдэхгүй нэгэндээ хэлээрэй. Тэгээ манай цонх, манай байшин таалагдж байгаа бол лайк, шеэрээ дараад өгөөрэй. Баярлалаа.